За зээлийн хүүг бууруулын мөнгө хөлтэй тэмцээ гэдэг дээр бол Монгол Улсын Их Хурлын засгийн газрын бүр номер 1 хамгийн түрүүнд хийх ажил байгаа маа. Энэ бусад юмудаа бид нар баг хоёр тавьж хагаад эхлээд энийг хийчихвэл аяндаа энэ бусад асуудлууд цаашдаа шийдэгдээд явчихна. Аж ахуй нэгжүүлж баг хүтээ зээл аваад иргэдэн ч хэрэглээний зээл нь буураад ингэ явчихаар иргэдийн орлого нэмэгдэн ажлын байрч нэмэгдээд эхэлчихэн. Тийм учраас бид нар энэ зээлийн хүүг бууруулах ажилд нэг намарт эдийн засгийн байнгын хороо бүр ач холбогдол өгөж шахаж ойрын энэ 7 оногтой ч юм уу бүр цэгцээр нь оруулж ирж ингэж шийдэх ёстой гэж бид харж байгаа. Бид нар сая яриалын энэ хятадын жишээ гэж яриад энэ сая Шанхай хамтын ажиллагааны байгууллагуудын хуралд бид нар оролцоод өчтөр ирлээ. Сүүлийн 15 жилийн дотор тэр бүм иргэднийг ядуурлаас гаргаж өнөөдөр хятадын аж ахуйн нэгжүүдийн иргэдэд хамгийн сайн мөнгөжүүлж бид чадсан ийм улс төрийн хүчээ ийм улс боллоо гэж зарлж байна. Энэ юу юм хэр төрийн ухаалаг зохицуулалт энэний гол шийдэл гэж ярьсан шүү дээ. Тэд нар систем нь өөр, хариуцлага нь өөр, ихтэй эдийн засгийн өөрөө зах зээлийн эдийн засгаар явцсан. Тэг өнөөдөр энэ бүхнийг бид нар харж байгаа. Дэлхийн хамгийн өнтэй дэлгүүрүү, дэлхийн хамгийн өнтэй гудамж хаан шопинг хийжин дандаа хятадын иргэд байгааг бид нар өнөөдөр гайхсараад яриад байгаа шүү дээ. А тэгэхээр энэ бол чадсан байгаа хөөхгүй төрийн зөв зохицуулалт. Тэгэхээр төрийн зохицуулалт эдийн засгийн арга хэрэгслийг хамтдаа хийгээд бид хэрэгжүүлээд ороод ирвэл энэ бол дүүрэн бололцоо. Энэ 3 сая хүний амыг бид энийг шийдчих, энэ аж ахуйн нэгжүүдэд хөрөнгөжүүлээд хөлдөөр нь босгоод эдийн засгийн цусны эргэлтийг сайжруулад явчих бололцоо байгаа юм. Хамгийн гол нь энэ дээр нэг хүсэл байхгүй эсвэл улс төрийн зорилго байгаад ийнүү гэж хараад байгаа. А би зөвөр энэ гэрдний гүшүүний санаачлаад орж иж байгаа зээлийн хүнд хязгаар тогтоох гэдэг дээр 18% дээшгүй байх гэдээ одоо угаасаа 14 15 гэдэг нөгөө макро эдийн засгийн энэ юугаа дагаад өөрчлөлтөө дагаад хүү аянда буурсан байгаад тахт одоо нь 18% дээшгүй байна гэд тогтооцохоор эн чинь харин эргээд сөргөр нөлөөлчихвээ энэ дотор жишээ засах юмнууд бол үнэхээр байлаа. А оргуулж ирж байгаа нь үнэхээр сайн би бүр анханасаа дэмжиж байна. А тэр саяхан хилээд байгаа хүүгийн дээд хязгаар одоо 18 гэвэл буцаагаад харин нөгөө 15 16 дор бууцсан байсан хүмүүс маань 18 болгочих вэ? Энэ тэр нэлээ сайн судалгаатай хийжгаад цогцоор нь оруулж иржгаад одоо яг хэрэглээний зээлийг буюу одоо цалин тэтгэвэр ипотекийн зээлийг 8% гэж байгаа шиг хэрэглээний зээлийг 10-12% хэтрүүлэхгүйгээр ингэж яа гэд бүр тодорхой заагаад оруулж ирээд ингэе явчвал яасан бэ ихний удаад. Ингээд явчвал бас бид нэр иргэдэд дэмжсэн дээрэс нь бас ажлын байрыг дэмжсэн. Тэгээд ямар ч юм нэг туршилтын хугацаанд энийг шийдэд явчих болцоо эндээс харагдвал дараа нь бодлогоор зохицуулалт хийгээд явчих арга хэмжээнүүд орж ирж байна шүү дээ. Одоо ч гэсэн эдийн засгийн банкны орон дээр бас энэ банк арилжааны банкуудад хурамтлал бий болгохтой холбоотой асуудал орж ирж байна. Энэ чинь бас зээлийн хүү буурах, хадгаламжийн хүүг тодорхой хэмжээнд тогтоох, Монгол банк бодлогын хүүтэйгээ уялдуулаад зээлийн хүүг бууруулах энэ болцоонуудыг давхар шийдэх ийм зүйлүүд бас харагдаад байна л да. Тэгэхээр бас цогцоор нь оруулж ирээд шийдэх нь зөв болов уу гэдгийг бол би энд санал болгож хэлмээр байгаа. А ер нь бол төрөө хэлээд байгаа дэлхийд хаан ч авахгүй тийм хугацаа богино хэмжээ бага хүүн маш өндөр тэгэхээр бас даатгалын хураамж гээд өндөр 8% авдаг гээд бүр шат булган дээр шимсэн мөнгө хөлийн систем зөвхөн Монголд байгаад байгаа учраас бид энийг зайлшгүй төрийн зохицуулалтаар л өөрчлөн. Тихгүйгээр энэ өөрчлөгдөхгүй. Нэг хэсэг лобби хийгээл яваалын арилжааны банкуудын лоббийн дараа нь улс төрийн санхүүжилт мөнгө олоо хуурчин дараа нь энийн шархаа нөхөх гэж улс төрд орж ирдэг. Энэ байдлуудыг бол бид нар задлах ёстой. Энийг төлөө би явна гэж бодож байгаа. А харин энэ дээр та нар маань нэгдээд Монгол банк бодлого сайн хийгээд өгөөрэ. Одоо бид нар өдрөөс Монгол банк дээр очиж ажиллана. Бид нар энийг цогцоор нь оруулж ирж ийл шийдэх ёстой. Би бас энэ банкуудын холбооч гэсэн энэ дээр жоохон даривтай зөргтэй байгаасаа яри банкуда удирдаад хийвэл хийсэн шиг хийгээд нэг зохицуултыг бол сайн хийжээсэ гэж бодож байна. Та нар тэгвэл эдийн засгийн ийм арга байж болж байна. А төрийн бодлогын зохицуулалт дээр энэнийг бидэнд хийгээд өгчөөсгээд ингээ хамтраад хийх оронд одоо ихшүүлсэн тэр зээлийн хүүг бууруулах стратеги гэхэд өнөөдөр их боллоо оруулж ирэхгүй тэгэл дараалах юм. Яагаад энийг оруулж ирэхгүй байгаа юм? Уг нь энтэйгээ уялдуулаад баг төрүүлээд оруулаад ирэх бололцоо байгаад ахт юу хүлээгээд байгаа? Банк хоримт банкны хоримтлуулж тэр нөгөө асуудлыг шийдэх гэж хүлээгээд байгаа юм уу? Эсвэл хин нэгэнд бариад байгаа юм уу? Энэ бүхний чинь тодорхой болгоё шүү. Тэгжээ цогцоор оруулж ирэх шүү. Тихгүй бол зүгээр ингээл зогсоочч болдго юм шиг ойлголт төрүүлээд нэг аргалал болчдөг юм шиг одоо тихгүй шүү. Нийгэм өөр болж шин шүү. Тэрийг би сануулад хэлчихэ гэж бодчих. За